шүүд их баригчдыг аж хүмжилж болохгүй шударга ус бүлгийнх ингээд ахаа. Шударга ус гэдэг чинь миний ойлгож байгаагаар болвол хууль ус зүйлтэй нэвлэхгүй байхыг л хэлнэ гэж ойлгоод байгаа шүү дээ. Энэ дотор засагт орно уу, засагт орохгүй юу үл хамааран. Жишээ нь өнөөдөр нэлээ ноцтой юм ярьлаа. Энэ нэгэн дээр ерөнхий сайдны тодорхой хариу өгөөч. Тэрний үгээгүүл Мегомбын холд гишүүн маш тодорхой Чалкогийн гэрээгээр 30 доллараар гэрээ болгоцсон байна. 79-ийг гээд. Аа та болохоор үгүйгээд хэлэхэд би компаниас нь асуулаа гэсэн. А сая Батуулд цайд бас юу Батуулд гишүүн бас асуухад эргээгээд яг ярьж байгаа хооронд сайхан билэг гишүүн гоцгээ гараа авчил. Би одоо юу гэж ойлгох вэ гээд нөгөө нэг онгоо дээр гардаг шиг нөгөө хин хамгийн өндөр нь хулгайч нь юм бэ гэхээр намхан болж харагдана гэдэг шиг яа. Энэ гэрээ хин зурсан бэ? Ийм гэрээ хийгдсэн үү? Ингиж гэрээний үн ингиж дууснаа уу? Энд дээр маш тодорхой хариу өгөөч. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар нь тэр инфляцийн тоо одоо өсөж ирэн буурч ирэн гэдэг бүгдээрээ мэдээд байдаг хэрнэ. Энэ цалингийн хэмжээ одоо хэмжээг нэмэх нэмэхгүйг болохоор мэдхэ ойлчаад байдаг. Ингээд инфляци одоо юу гэдэг нь тооцоолж байгаа юм бол цалингийн нэмэгдлээ тооцоолох индексжүүлсэн арга хэрэглэх боломж байна уу? Цалинтай холбоотойгоор. Энийг би асуумаар. 3 дугаарт нь одоо ер нь одоо мөнгө байгаа бол хамгийн түрүүд энэ халамжийн бодлого руу орохгүй болохоо байлаа. Цаан чин ядуурлт бүр аимшигтай байдалд орчод байна шүү дээ. Тэгэхээр энэ халамжийн бодлогоор энэ төсвийн зохицуулалт нь хийгдсэн үү? Энийг бас би мэдмээр байна. Ер нь бол яагаад вэ гэхээр ер нь бол бид нар чинь хуулийн засвар их гэж бид нар сууж байгаа гэдэг нь ерөөсөө мартаж болохгүй. Тэрнээс чинь засгийн газрын өнөөдөр хийх одоо юу гэдэг нь эрхлэх одоо асуудлыг нь шийдэж өгөх гэдэг нь зогсож байгаа юм биш. Бид нар нэг жилд нэг удаа хууль баталдаг. Төсвийн тухай хууль тэндээ засвар хийх гэж байгаа бол онцгой нөхцөлөөр хиймээр байна. А би бол засвар хийх боломжийг зөвшөөрж байгаа хувьбар нь халамжийн бодлого энэ төсөвт хэр сайн тусаж өгсөн бэ гэдгийг л асуумаар байна. За дөрөвт нь энэ хэвлэл мэдээлэлээр бас нэг юм сони юм яваад байна. Бас худлаа мэдээ байх л гэж бодоод их энэ таны одоо ахлах зөвлөх байгаа юу? Гадаад руу гараа зуртаацсан ч гэсэн энэ одоо эдийн засгийг хямарч яхад ерөнхий сайдын ахлах зөвлөх дээр ганс өгөх гэдэг хүн байдна уу байхгүй энэ юу болцсон юм бэ? Хэвлэлээр нэлээд ноцтой юм явлаа. Та энэ дээр бас тодорхой хариу өгөөч. Засгийн газрын ерөнхий сайдын ахлах зөвлөхийг ингэж доромжилж хийж байгаа бол тэр хэвлэлийнхэндээ хариуцлага өгөх гэж. А тэр ахлах зөвлөх нь гарч хэвлэл мэдээлэлээр яриач. За эцэст нэг тодорхой бас нэг зүйл хэлэхэд энэ зарим объектууд ялангуяа хуульцын одоо тэр хууль сахиулагчийн сургуулийн 24 тэрбумаар бас баригдаж байгаа сургуулийн объект хэзээ баригдах дуусах вэ? Энэ төсвийн тодглоор орж ирсэн үү эсвэл бас царцаасан уу? Тэрийг бас нэг хууль сахиулагчдын зүгээс надаг асуугаад өгөөч гэж хүсэл тавьсныхан дагуу асууж байна. Аа ер нь бол дахиад би хэлэхэд энэ ардын намын тал дээр яриад байгаа юм шиг байгаа юм биш шүү энэ. Ард түмнийхээ тал дээр яриад байгаа. Яагаад гэвэл ард түмний амьдрал чинь хүндрээд байна. Тэрнээс чинь өнөөдөр мөнгөтэй намаас мөнгөтэй нам руу ордог ариун гişүн шиг ойлгогдсон байвал тийм юм байхгүй шүү. Ардын намын мөнгө аваа яриад байгаа чинь ардын нам хэрвээ мөнгө өгсөн юм бол тэрийг хурдан бас илчилж хэлээрэй. Та нар дуурахгүй байвал үний юм шиг сонсогдно шүү дээ. Тэрийг бас тодорхой хэлээрэй гэж хэлмээр. Баярлалаа. Улаан сайд шүүгчэн сайлан хариулаг үлдсэн. Тэрний дараа бас хөвгшүүний асуултанд хариулъя. За. Шүүгчийн салингийн асуултыг асуусан. Бид нэр 2014 оны төсвийг улсын их хурлд өргөн барихдаа улсын их хурлаас баталж өгсөн төсвийнхэн дүнгээр саналаа оруулж төсөв батлуулсан. Тэр батлагдсан төсөв дотор нь бол яа харахгүй улсын их хурлаас аль бисаар батлсан төвшинг бид үнэлж тооцсон юм аа. Харин сүүлд нь байнгын хорооноос санал гарсан уу? Тодорхойгүй бас тодорхой хэмжээний төсвийг шүүхийн ерөнхий зөвлөлийн төсвүүдээр нэмж өгсөн байлээ. Тэр нь одоо цалинлуугаа явж байгаа эсхийг би сайн мэдэхгүй аа. Тайлангуудын гарахаар зэрэг бид нар дүн шинжилгээ хийж үзнэ. А ер нь бол хуулийн энийг ойлгомжгүй асуудлыг чиглэх хэрэгтэй байгаа юм. Тэгээд тэгэхгүй бол одоо сангийн яам болохоор зэрэг хасдаг.
Тэгэхээр сангийн яам бол одоо ерөөсөө хасдаг гэдэг нэг тийм ойлголттой бидэнтэй бол их таагүй одоо төсөв батлагдах үед бол харьцаж хандж байсан. Тэгэхээр энэ бол сангийн яамны одоо асуудал биш. Цаана хууль эрх зүйн зохицуулалтын асуудал байгаа. Тодорхойгүй асуудал байгаа учраас ийм байдалд орсон. За би төсвийн тайлан гаргахдаа баталж өгсөн төсвийнх нь одоо хэмжээтэй бодитой гүйцэтгэлийн зэрэгсүүлж гаргаж өгнө. Бас хуучин асуултанд хариулах уу? Шүүхчийн сайдын тойлцоо сайд хамаагүй. Ерөнхий сайд тэр нэг юу хууль сахиулахын сургуулийн барилгыг тэмүүлжин сайд хариулаарай. Хууль сахиулахын их сургууль ер нь бол 2014 оны төсөв дээр манай хуулийн салбарынхан энэ 14 он улс төрчин даг бас томоохон зүйлүүдэд эхлүүлэл зохимжтой юм байна гэд үндсэндээ нэг дөрвөн том объект руу хөрөнгө оруулалт хийсэн. Энэ дөрвөн том объектийнх нь хоёр нь за гурван нь да архивын байшинтай нийлээд гурван нь бол нэг 0 дүнтэй гэдэг объектээр зогссон. Тэгээ хууль сахиулахын их сургуулийн барилга бол маш хурдтай амжилттай баригдчихсан боловч энэ жилийн төсөвт суусан байсан бүх мөнгийн танаад 3.5 тэрбумын үлдээгээд бусдыг нь нөгөө тэмд түнтэй байгаа бусад объект руу ингээд залдаад шидэцсэн учраас хууль сахиулахын их сургуулийн байшин бол энэ жил ашиглалтанд орох юм шиг боломжгүй болж байна. Одоо 3.5-ыг л тавьсан. Бол бизнес төлөвлөгөөгөр бол энэ намар ашиглалтанд орох хэрэгтэй байсан. Улаан сайд. За баярлалаа. Бас хөгшин асуултанд хариулъя. Инфляцийн төвшөнтэй уялдвал цалин тэтгэврээ нэмэгдүүлж индексчлэл нэмэгдүүлдэг арга байж болох уу гэж асуусан. Одоо яг энэ аргыг хэрэглээд явж байгаа. Бид нэр инфляцийн өсөлтийг хаах төвшнгөөр цалин тэтгэврээ нэмэгдүүлж хөрөнгөний одоо төсөвтөө суулгаж яваа. Энэ удаагийн одоо хэсэгчлсэн тодтоглоор орж ирж байгаа саналч гисэн 35 тэрбум төгрөгөөр цалин тэтгэвэр нэмэх их үсрийг нэмэгдүүлэх энэ асуудлыг суулгасан байгаа. За яг хэрэгжиж байгаа механизм одоо бодлого юуны талаар бол санч метр сайд илгэрэнгүй хариулт өгөх байх. За халамжийн бодлогоор энэ одоо төсвийн тодтогтол дээр суусан асуудал байна уу гэж. Тэгэхээр цалин одоо урсгал зардлыг бид нэр их хурлаас өгсөн чиглэлийн дагуу хянаж тооцож шахаж үзээд нэг 40 тэрбум төгрөгийн хэмжилт гаргасан. Өөнийхөө 35 тэрбум төгрөгийн цалин тэтгэврийн өсөлтөнд зориулахаар ингэж санал оруулж байгаа. Энд нэг асуудал би зүгээр тодруулчихъя. Гишүүдийн асуултнаас нэг ийм л юу ойлгогдоод байна л да. Бид бас ойр ойрхон олон ижилхэн асуудал өргөд барьсан учраас хоорондоо жоохон гүүгээд ах шиг байна. Төсвийн тодтогдол 15 оны төсвийн хүрээний мэдгэтэл өрийн удирдлагын тухай хууль ингээ багцаар орсон. Тэгэхээр эдгээр бол дотроо жоохон одоо ялгаатай байгаа. Энэ удаагийн тодтогдол бол баталж өгсөн төсвийн тэнцвэр үзүүлэлтүүдийн хүрээнд тэрэнд өөрчлөлт оруулахгүйгээр өргөн баригдсан байгаа. Ерөнхий сайд. Тэр бас нөгөө өшөө дахиад нэг чаалхвал яриад энэ одоо бид нэр бараг 2 жил ярилаа шүү дээ. Одоо дахин яриад байх хэрэг байна уу? Наад тэр гэрээ мэрээгийн одоо яах юм? Эсвэл одоо үзэх шаардлагатай бол их хөвлөн гişүүд үзэл өөрсдөө дүгнэлтэ хийлдэ. Бид нар бол хотлоо юм яриагүй. Ер нь бол 350 сая доллар чаалхаагаас аваад та нарт нүүрс нийлүүлнэ гэж хэлээд гэрээ хийгээд 350 сая доллар чинь хүний хөгжлийн санд очиж очоод тэгээд 21 мянга болоо тараагдсан шүү. Би факт хэлээд байгаа. Юм буруутгах заяа биш. Уг нь одоо бол бид нар 130 сая долларын өртөө байгаа. 300-350-аас чинь 2 жил ажиллаад бид нар хэдийн давчиж байгаа юм бэ? 200 сая долларын нь бол ямар ч юм ингээд нүүрсээр нь төлөө дуусч байгаа юм. Одоо 130 сая долларт нь дахиад нүүрс гаргана. Үнийн унгаац ингээд хутлаа хилээд байгаа.
ямар гэрээ хийсэн гэхээр уудасаа нэг үнээр гэрээ хийж байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм хятадын ийм нэг дөрвөн бомбт дээр байгаа нүүрсний үнийн дунджаар өгч авах тийм гэрээ хийсэн юм байл. Тэгээд дэлхийн зах зээл дээр чинь нүүрсний үнэ хөдөлгөөр чинь тэр хятадын тэр зах зээл дээр үнэ хөдөлгөөр чинь нүүрсний чинь өөрчлөгдөж байгаа байхгүй. Тэр үед бол 70 хэдэр хийсэн байдгийг маргааны юу гэж боддог гэхээр уг нь ярээр хийх байсан юм а гэж хэлдгийг. За тэрнийг хайчи. Хоёрдугаарт нь одоо 30 хэд болцсон үнэг бол үнэн. Энийг бид нар өөрчлөөгүй. Уулаасаа тэр гэрээн дотор нь тэр дөрвөн бомтын үнийн дунджаар аавны гэсэн. Тэгэл тэр дундж нь бийрж байна. Тэр бүрж байна. Тэр нь одоо ингээд дөрв болцсон. Тэрний дундж нь тийм болцсон. Уурхаа дээр хүн 30 хэдэн доллар байгаа. Цаашаа тээвэрлээд очихаар арай өөр үнэтэй болдог. Нэг ийм л юм байгаа. Энийг одоо дахин ингээд бас шаардлага байхгүй. Баас өвшөнд дээр цэг тавиа хэлчихье. Энд дээр одоо эргэлзээ тавиа бол тэр хэрэг мэрийг наавал эсчилдэ. Бүгдээрээ бичих хэсэг тайлбарчихсан хүмүүс нээлт хийгээд дахин ерөөсөй байхгүй. А 6 сар бол зогсоогүй. А 2-3 сар зогссон. Яагаад 2-3 сар зогссон гэхээр бид нар ингэсэн. Нөгөө 70 хэдэр хийдсэн байна. Уг нь 90 хэдэр өгье гэж ихэлсэн. Тэгээ хилцээр хийгээ болохгүй. Тэгээ 2 сар гаруй бол зогссон үнэн. Тэр бол үнэн. А тэгэхээр нь гэрээгээ хүчингөө болгоё гэсэн. Тэгэхээр 40-50 сая доллар Монгол улс төлөх байдалд орсон. За дахиад хэдүүлээ нэг валютын ханш яриад байдаг бас нэг юм ойлголцчих. Уг нь өнөөдөр орж ирж байгаа хэвчээ доллар уу шүү дээ. Энийг бид нар 2 жил өмнө аваад долларыг тэгээ тараацсан. А өнөөдөр бид нар коммунист байдны хийсээр л байгаа шүү дээ. Баахан нүүр сухаал гаргаад байдаг нэг төгрөг, нэг доллар, нэг цент ч өгөхгүй шүү дээ бид нар. Ийм бодтой юм аа нэг ойлголцоод цэг тавиа хайчил да би дахин эргэж буцсан юм яриад ямааргүй байх юм аа. Хоёр дахь нь тэр би бас хэлчихэл одоо нэг баас биш асууж байгаа. Тэр ганц зөвлөх бол хадгшаа өвчлөхөнд явцсан байгаа. Ирээд юм эсвэл өнөөдөр өөрөө мэдлэл хийнэ гэдэг жилье. Ер нь одоо нэг би нэг юм хэлсэн ажил хийхгүй байна гэж. Нодон жилч ингээ алт байгаар оролцсон. Одоо энэ нартаа ойрхон байдаг бүх хүмүүсийг мохоох ажил хийх сонирхтыг нь бол одоо унтраах юм л явж байна. Энэ бол засгийн газрын мөрөө хөтөлбөр, нүүрс хөтөлбөр, иргэдийн гар дээр хямдруулсаас 200 мянган төгрөгийн үнэ хөржсэн нэг тонн нүүрсийг чинь 80 мянга болголоо шүү дээ. Тэр иргэний гэрт нь хөрөх юм нь одоо бид нар нийлбэр дүнгаар авч үзэхэд 10-20 тэрбум төгрөг иргэд дээр үлдсэн байлаа. Аа тэгээд энэ зөрүүл засгийн газар энэ хөтөлбөрийг дэмжиж ажилласан. Тэгтэл энэ одоо нэг л юм над ажиглагдаад байна. Энэ ерөөсөө хийж байгаа бүх юмыг л муухан эсвэл настуу гэдэг хүн мөнгө иддэг эсвэл хав ойрынх нь мөнгө иддэг гэсэн нэг иймэрхүү PR одоо маш хүчтэй явж байгаа. Тэгэхээр энэ бол бас хөтөлгийн шинжтэй учраас энийг бол манай ахлах зөвлөх шүү. Миний ер нь ойр хавд байгаа бүх хүн бол ийм юмд нэр холбогдож байгаа шүү. Баруун гурван аймагт түүхэндээ байхгүй богдохон хугацаанд 3 зах ашиглалтанд орууллаа. Бас л манай Батмунг сүвлэхэд би ямар үүрэг өгсөн гэхээр чи хартулгаар хариуцсан наадхаа яг гадар дуусах гэсэн. Дуусахад туул сайжлаад ашиглалтанд ороод ард иргэд баярлж яхад авилахтай тэмцэх газар Батмунгийг байцаагаад мэдээ юу болж ийнө гэхээр энэ нөхрийн танд компанид өгсөн юм шиг байна гэсэн. Ийм байдлаар ерөөс юм ажил явахгүй байна. Эндээс бид нар алтуу гэдэг юм уу энэ тавиад байгаа хүмүүс мөнгө идэхийн тулд биш. Бид нар яавал ард иргэдэд одоо хурц үйлчлэх үү? Ард иргэдийнхээ төлөө яаж ажиллах вэ гэдэг л ийм л юмд уг нь толгойгоор гашлгаж байгаа юм л да. А би авилахтай нэмц газартай холбоотой хоёр өгүүлбэр хилчгээд байгаа нь үнэн. Энэ удаа сүйдээ бол хитэрч байна. Энэ удаа ерөөсө бүх хүнийг аваачиж сэгсэрдэж шоронд хийдэг. Юм л бол одоо цагт нь хорно гэж айлгадаг боллоо. Би ерөнхий сайд болсноосоо хойш цагтаагийн байгууллага би дахиад хэлж байгаа. Эсвэл хаалтаа оруулаад хэлсэн. Цагтаагийн байгууллага хэн нэгэн ямар нэгэн иргэ, ямар нэгэн аж ахуй нэг ямар ч үгүй би шалгамал гэдэг юм хэлээгүй. Хэлчихв. Тэр энэ нэг юм муухай ямиг болоо зогсоохгүй бол одоо ийм схемээр ажиллаж байгаа ч гэсэн утаан дурамжилдаг хүмүүс болохоор нэрээ ястаа идсэн уус юм шиг байна гэж ойлгогдсон. Сонин хэвэл худалдаж аваад тэрийгэр дурамжилдаг. Тэгээ дараагаар нь бариад авахаар нь нэрээ чинь нөгөө яадаг нөхөр байна шүү дээ. Ийм л нэг схем яваад байна шүү дээ. Энийг болоо зогсоох хэрэгтэй маа. Асуу шин татруулаа. Аа, баярлаа. Би ямар ч байсан энэ өнөөдрийн хариултаас Улаан сайд
нэг 40 орчим тэрбум төгрөгийг бол харамжинд өгөх юм байна гэж ойлголоо. Тэгвэл хизэнээс энийгээ тараах вэ гэж. Яа, юм хэмнэлтээсээ мөнгө гарлаа гэж ойлгоод байна шүү дээ. Зөв үсттэй халамжийн мөнгнөөс тодорхой хэмнэлт гараад хэмнэлтээсээ халамжин зарцуулахар энэ төсвөлөөр орж ирсэн гэж би ойлгоод байна. Тэгэхээр энийг хизэнээс одоо тарааж эхлэх вэ гэдгийг нэгдүгээр мэдмээр байна. Тий. Хоёрдугаарт нь түрүүн би бас дахиад хэлэх гээд л дээ. Хуулийг бид нар засгаж байгаа учраас зайшгүй одоо ингэж ер нь өөрчлөлтийг одоо хийж дуусгахгүй заавал дахиад бас бид нар орно гэдэг шалтгаан юу вэ? Энийг бас тодруулж мэдмээр байна. Тэгээд эцсийн хэлэхэд тэр бонды одоо мөнгөөр ингээд баахан юм зарцсан барьцсан гэдэг тэндээс үлдсэн зүйлүүдээ бас халамж руу өгөх боломж байна уу? Тэр бондоос бас мөнгө үлдчихэж байгаа юу? Үлдсэн бол тэр халамжин зарцуулаач ээ гэж хэлж байна. Ядуучуудын өмнөөс л хэлдэй дөө. Улаан сайд хариулъя. Төсвийн тодтголыг би танилцуулахдаа халамжаас мөнгө хассан гэж огт хэлээгүй. Халамжид мөнгө өгнө гэж би хэлээгүй. Урсгал зардлын зарим эстэчээ хянаж үзээд 40 тэрбум төгрөгийн хэмнэлт гарах бололцоо байна. Энийг оруулж танилцуулж байна. За энэ 40 тэрбум төгрөгөөс 35 тэрбум төгрөгийн цалин тэтгэврийн нэмэлтэнд зориулж өгөхөөр ингэж одоо хуваарлах сандыг оруулж байна гэж. Ингэж би танилцуулж байна. Түүнээс би энд халамжийн зардлыг нэмэх тухай асуудал яриаггүй шүү. Энэ нийгэмд буруу ойлголт болох вэ? Бондын мөнгнөөс халамжинд өгч болохгүй. Хуультай хатуу заацсан. Бондын мөнгнөөс төсвийн цорхой нөхөх халамжид тараахыг ерөөсөө хуулиар хорьцсон. Тийм учраас энэ бол одоо байж болохгүй асуудал. Багш шүү.